За. 8 сарын 20, 7 сарын 27. Өглөөний 3 цаг өнгөрч байна. Base camp-ээс доош ирсэн наадлын уулахаа бэлэрсэн дээшээгээ явах гэж байна. Тэр дээр чирэх түрүүлээд явж байгаа. За, бид ууланд авирч байна. Манай маш навч чирээл явах. Би чирэгдээл. Үнэ, энэ бол үнэхээр үнэ. Өнөөдрийн хувьд үнэн байгаа шүү гэхгүй юу? Яа, би бүр үнэн кэрлж байна тхүү. Тайгаа өглөө. Ууж яасан цайгаа өглөө. Урд нь гайд хийж явлаа. Миний хувьд нөөц хоолой өвдөд. За, замдаа халуураад ингээд сүлдээд тах шиг. Нойр хүртэх хянаар өндөр болсон юм шиг. Тийм. Одоо яах вэ? За, нар мандаж байна. Энд манай Аки Ерөөсөө хоёр байна. Энэ богц чулуугаар ингэж явж байна. Тэгээд энэ манай хүн байна. Ээ, жоохон толгой эрэхт явахгүй л ш. За, өглөөний 8 цаг өнгөрч байна. Орон нутгийн цаг. Энэ дээшээгээ балиар чулуун дундуур яваад л байна. 3800 орчим метр дээр явж байна. 3800 орчим метр. За, Аки санаа юу вэ? Ядарч байна уу? Жинхэнэ жинхэнэ ядарч ш. Ядарч ш. Ядарч ш. Мөн аа, тийм үү. Энэ хадаас хатаа хийсэн замаар явж ирсэн үү? Явж байгаагүй. Анх удаа. Аймшигтай хүнд байна. Ээ, манай Аки энэ. За, манай суугийн гар юу байна да? Би аймар цоглог явж байгаа сте. Баахан кэрлүүлж энд гарч ирчээд юугаас цаад байгаа. Үнэ. Маа суугийн хадан дээр бүждэг юм билээ. Одоо намайг өсөж Одоо цасан дээр очиж гоожно. Аа. За, Бриз яаж юм? Яах вэ? Шартаж гин үү? Үгүй, шартаж мартсан юм байхгүй. Уугаагүй шүү дээ угаасаа. Өчигдөр уугаалсан юм чи. Нэг хоёр пив л бас. Тэгэл шартаа. Хоёр пивоор ходоодоо гिचигдээд ирсэн юм уу тийш. За, манай Заяа. Хай. Үнэхээр cool байна. Аа. За, бид хэдэн иймэрдүү. За, үндсэн холсондоо орохгүй явж байна бид нар. 10 дугаар гэж итгэж байгаа байгаа юу? Тэгээд манай уулз маань холсондоо орж байна. За, Мөнхбайрхан уулын барилгачин оргил. Секс клубын 5 хүний бүрэлдэхүүнтэй баг амжилттай оргилдсон байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. За, ийшээгээ жоохон яваад Сүхбаатар руу ийшээ ингээ битүү хүмүүг байгаа. Тэр доор долоон нуур харагдаж байна. Тэр бол энэ дээр заасан заалт биш үү? За, энэ Яа. Шуурга ер нь бол жоохон хэдүүрэл байх юм шиг. Манайхаа ингээд Хоёроос оргилдлоо. 10 хэдэн юм ер нь. Хүмүүс өнөөдөр чигээ яваад түндэ бууж исэн тэр шиг. Би өмгийг одоо энүүгээрээс гоё. За, болгоомжтой, нэг цаашаа явах гэж яах вэ? Наадхаа сунтлан. Барилгын оргилоор амжилттай оргилдлоо манай. X-ийн манай хамт олон маань байна. Тэгснэ манай цэгц клуб. Маа. Сэгсийнхэн маань байна. Энэ дээрээс дээш нэг 11 тоо. Ээ 6 шир. За, Зэксэгүүл та бүхний бүрэлдэхүүнтэй баг амжилттай Сүхбаатар увир дээр гарч ирлээ. Үнэхээр cool байна. 2022 оны Алтай таван богдын альпинадаар хамгийн түрүүнд гарч ирсэн. Энэ удаа Жээрийнхээ ардаас бид нар явсан. Тэгээ ингээ хоёр талаар ороод ирж. Цаашаага битгий яваарай. За, сайн байна уу, Жээрийнхаа? Аа, сайн байна уу. Я ингээ 2024 оны альпинад тэ. Тийм, мэдээж, 2024 оны альпинад 2024 оны 7 сарын 26, 27, 28-ны өдрүүдэд Мөнх-Хайрхан сумын нутаг дэвсгэр Мөнх-Хайрхан байгалийн суурьшил газар амжилттай зохион байгуулагдаж байна. Тэгээд 27 оны өнөөдөр 10 сарын биш 7 сарын 27-ны өдөр орон нутгийн цагаар 12 цагт эхний хоёр улс буюу манай хайрхан аялагч клубын нэгдүгээр улс болон манай цэгцийн дүү нар маань ингээд эхний хоёр улс гарч ирлээ. Сүхбаатар оргил дээр амжилттай гарч ирлээ. Өчигдөр өглөө 9 цагт барилгачийн оргил дээр гарч ирсэн. Одоо бол яг цаг агаарын байдал бол аягүй сайхан байна. Цасны байдал их бага, ер нь их хөхмөс ихтэй байгаа учраас чулуугаараа ингээд бүх хүмүүс ингээд ирж байгаа. Нийт альпинатад одоо 220 орчим хүмүүс, одоо оролцогчд нэг 150 орчим, тэгээд нэг 27 хүн зохион байгуулж байгаа. Тэгээд нэг онцгой байдлын бас нэг 50 ингээд нийтдээ нэг 220 орчим хүн одоо энэ доор байрлаж байгаа. А тэрнийх нь 92 нь өглөө барилгачийн оргил руу base camp-ээс үндсэн хотоос хөдөлсөн. Тэр нэг нь буцаад 91 хүн барилгачийн оргил дээр гарсан. А одоо бол 11 нь буцсан гэхээр чинь 80 хүн, яг 80 хүн одоо яг гарч ирж байгаа гэсэн үг. Тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. Ирсэн оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. Ирж амжаагүй ч гэсэндээ ирэхийг хүсэж байсан хүмүүстээ дараагийн альпинаа даанч холоо гэж хэлье да. За, баярлалаа.